Улсын хурлын гишүүн Чин Бүрэн уучрал туван тэргуутэ улсын хурлын гишүүд донорын тухай хуульд өөрчлөлт оруулах хуулийн төслийг улсын хурлын дарагт өргөн барьлаа. Энэ хуулиар нийт 5 өөрчлөлтийг хийхээр сургуулжээ. Монгол улсын донорын тухай хууль 2012 онд батлагдаж 2018 онд шинжлэн баталсан. Энэ хууль тодорхой хэд хэдэн зүйл заалтад өөрчлөлт оруулах шаардлага үүссэн байна. Одоо мөрдөгдөж байгаа донорын тухай хууль иргэн 25 нас хүрсэн бол өөрийн ойр дотны хамаатан садан, аав ээж ахトゥуд сайн дурын үндсэн дээр эрхтэн шилжүүлж болно гэж заасан. Тэгвэл энэ насны заалт нь хэд өндөр байгааг өөрчлөлгөр болжээ. 24 настай 12 сар дүнгийн одоо 25 нас хүрээгүй байхад нь одоо энэ нас нь алдагдах гад. Тэгээд өөрөө ихтэнэ өгийгэд бүх тохиролд бүтсэн байхад одоо хуулиараа бид алж чадахгүй байсаар байгаад алдах тохиолдлоо зөндөө байна. Мөн одоо 25 нас гэдэг энэ насны хязгаар их өндөр байгаатай холбоотой Монголдо эмчлүүлэхгүй 21 настай, 18 настай, 20 настай залуучууд аав ээжтэй илгээ бөөрөө өхийн тулд гадаад улсыг зорьсон хэвээр байна. Ер нь бол эдис эрхтэн шилжүүлэн суулгахад маш олон хүмүүс очир чагсаалд ордог. Тэр чагсаалтанд ороод хөлдөлт байгаа улсуудын мэдээлэл ил тод байх нь их чухал юм. Нэг амьгүй донороос 6 яам насыг аврах боломжтой юм байна. Ингээдтэй оршуулгын зардлыг нь даадаг бах донор болж байгаа хүмүүсийг жилд нэг удаа сувилд амраадаг байх гэхэд хуулийн зохицуулалт шинээр тусгагдчихэ. Харин эс шилжүүлэн суулгах тухайд насны залт байхгүй юм байна. Цусны донор бол эдис эрхтнээс л өөр юм. Тэ энэ бол тусгай зохицуулалтаар явах ёстой. Монгол улсад харамсалтай нь донорын хуулинд цусны донор эдис эрхтний донор хоёр хуулиар ингээд нэгтгэсэн байгаа байхгүй. Тийм учраас би энэ ярианы түрүүнд хэлдэг нь бид энэ хоёр хуулийг дустай болгох гэж байгаа шүү. Цусны донор, эдис эрхтэн гэдэг. Бид бол цусны донорыг бол сурчлах ёстой юм. Олон хүн цус алдаад амь нас алдчихж байхад бид цусаа донор өгөж өгснөөр айгүй олон хүн шигдэг байхгүй. А эдис эрхтнийг бид сурчлаад гэж болдог байхгүй. Та эрхтнээ өгөөч ээ. Та хин нэгнийг авраач гэж яриад гэж болохгүй шүү. Тийм учраас энэ хуулиндаа энэ хоёрыг тусгаарлах ерөөсөө хамгийн чухал зарт нь энэ бол агуулна. Гадаадын практик улс орнуудад жолооны үнэмлэхэн дээр хэрвээ ямар нэг одоо аваар ослт ороод миний одоо амьнас эрсдэлд орвол би эдис эрхтэнэ өхөд билээ ингээд гарын үсэг зурцсан зөвшөөрсөн тийм явдаг. А Монголд бол энэ донорын хуулинд та зөвшөөрсөн бол одоо яг ингэсэн бол бид одоо эдис эрхтнийг авах эрхтэй болдог. За зарим оронд бол бүр би өгөө гэж хэлээгүй зөвшөөрсөн гэсэн үг гэсэн юм бас ч юм үлчилдэг. Бид бас 2010 онд донорын хуулийн хилцүүлийг би бас өөрөө тэр ажлын эсэнд ороод ажиллаж байхад бол энэ асуудлыг аягүй их төлөх зорилготой байсан боловч энэ бол бас дэмжигдэж чадаагүй. Зөвхөн та өөрөө заал гэсэн бол та донор болно л гэдэг хууль одоо Монгол улсад үйлчилж байгаа.